Техник технологийн Политехник коллежид Английн Pearson BTC олон улсын мэдээлэл технологийн хөтөлбөрийн лаборатори нээлт боллоо. За, Pearson BTC International IT Level 3 хөтөлбөр нь 71 улсын 300 гаруй их дээд сургуулиар хүлээн зөвшөөрөгдсөн байдаг. Pearson BTEC хөтөлбөр нь мэдээллийн технологийн чиглэлээр ажил олгогчид болон их дээд сургуулиудын хайж байгаа мэдлэг ур чадварыг ажлын байрны бодит нөхцөл байдалтай уялдуулан чанарын өндөр түвшинд суралцагчдад олгодог гэнэ. Манай улсын Pearson BTEC International IT Level 3 хөтөлбөрийг Төрийн 5 политехник коллеж, хувийн хвшлийн 1 политехник коллежид хэрэгжүүлж байгаа. Тухайлбал, техник технологийн политехник коллеж мэдээллийн технологийн хөтөлбөрөөр 65 сурагчийг бэлтгэж байна. Тэгээ ирээдүйн энэ тэ хөдөлмөрийн зах зээл, ирээдүйд бол ямар ажил мэргэжил хамгийн их үнэ цэнтэй болох вэ? А энэ мэдээлэл технологийн хөтөлбөр бол бүх мэргэжлийн суурь юм аа. Тийм учраас энэ залуучууд олон янзын энэ хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэхэд, энэ олон янзын мэргэжилтэй болоход нь энэ хөтөлбөр суурь болж өгнө гэдэгт бол би туйлын итгэлтэй байгаа. Тэгээ өнөөдөр бид нэг энэ хөтөлбөрийг дэлхийн орчинд нь, дэлхийн одоо юу гэдгийг боловсролыг те дэлхий дээр байгаа тэр стандарт шаардлага орчинд нь суралцах боломжийг нээж, одоо лабораторийг нээж байгаад маш их баяртай. Мэдээллийн технологийн чадварлаг мэргэжилтнүүдийг олон улсын стандартын шаардлага хангасан орчинд бэлтгэх зорилгоор энэхүү лабораторийг нээж байгаа гэлээ. Техник технологийн политехник коллежийн Pearson BTEC хөтөлбөрөөр суралцагчид 3 жилийн хугацаанд суралцаад, Монгол улсад болон цаашлаад олон улсад хүлээн зөвшөөрөгдөх үнэмлэхтэй болж төгсөх юм а. Төгсөгчид гадаадын их дээд сургуулиудад дэвшин суралцах, мэргэжлээрээ ажил хөдөлмөр эрхлэх зэрэг олон давуу талтай. Хүүхдүүд маань болохоор яг мэдээллийн технологийн мэргэжлийн мэргэжилтэй ажилтнууд 3 жилийн хугацаанд одоо суралцаад, одоо олон улсын болоод Монгол улстай хүлээн зөвшөөрөгдсөн сертификат, одоо үнэмлэхтэй одоо энийг авч төгсөх юм боломжтой хөтөлбөр гэдгээр бол маш онцлог давуу талтай байгаа. Тэгээд англи хэл дээр хүүхдүүд маань шалгалтаа өгөх юм бол одоо Англид очиод яг мэргэжлийнхаа дагуу үргэлжлүүлээд одоо суралцах ийм эрх нээгдэж байгаагаар маш том давуу талтай хөтөлбөр байгаа. Аа, Наман Сүрэн гэдэг. Тэгээд би IT person сурж байгаа. Тэгээ 16 настай. Би энэ яагаад орсон бэ гэхээр гадаадуудтай чөлөөтэй ярих гэж, тэг ярилцсан. Англиараа ер нь бол англиар ер нь сайн зааж байгаа. Гадаад хүмүүс ирж бас заадаг. Тийм, тэр нь ер нь бол гоё юм. Энэхүү лаборатори нь Pearson BTEC хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаагаараа онцлогтой бөгөөд үүнээс гадна хүүхдүүдийн гар утасны програм, application хөгжүүлэх, хиймэл оюун ухаан, мэдээллийн технологи, 2D, 3D график дизайны хөгжүүлэлтийн хичээлд ашиглах боломжтой гэлээ.